хүн линкэн дилинг хэсэг буюу 7% бүрдүүлж байдаг усаар тогтмол хадгалж байх ёстой. 95% алдахтаа л татвар судардаг. Уснаас бусад бүтээгт түнээр шингэнэ нөхснөр харгал ясны сэрэгж одоодын шархлаа зэрэг өвчин дүрдэх магадлалтай гэсэн. Иймээсээ шингэнэ нөхөхтэй ус харна хүч зөвхөн экологийн цэвэр орчин савлсан эрдэсний шүтгэр зөв бүтцтэй хүжиг байнгын эрдэс тусыг тасуугаарай. Танаар ирүүл мэд гоо сайхныг тэтгэх ус бол хүжиг байнгын эрдэс тусыг. Та сонголтоо өөрчил, харин хүжиг танаа өөрчил. Хүжиг.